Гоё түүхүүд суваг нээгдсэнээс хойш одоо яг 10 сар болж байна. За, 10 сарын хугацаанд нийт 80 мянган дагагч, Facebook дээр 35 мянган дагагчтай бол ингээ явж байна. За, цаашдаа ерөнхийдөө уран бүтээлээ улам чанаржуулж, видео болон зургийг нэлээд түлхүү оруулна гэсэн тийм бодолтой явж байгаа. Тэгээ зохиогчийн эрх болон ирээдүйд үүсч болох эрсдэлүүдийг тооцож нэлээд бас болгоомжтой зураг бичлэг оруулж байгаа гэдгийг та бүхэнд хэлье. За, тэгээд мэдээж дэлхийн гоё гоё түүхүүдийг сорчилж, энгийн үг хэллэгээр та бүхэндээ хүргэх тийм том агуулга зорилготой байгаа. За, тэгээд нийт үзэгч сонсогч нар маань маш идэвхтэй дэмжиж, коммент бичиж, лайк, шеэр хийж дардаг барьдаг бүх юмаа дараад явж байгаад бол асар ихээр баярлалаа. Мөн одоо гоё түүхүүд сувгаа спонсорлож, одоо цай болон кофений мөнгөөр байнгын одоо тусалж гал алдаахгүй ингээд өнөөдрийг хүртэл дэмжиж ирсэн нийт одоо мундаг одоо тийм сонсогч нартаа бол үнэхээр их баярлж явдаг шүү. Тэгээ та бүхэндээ бичлэг болгон дээрээ баярлалаа гэдгээ хэлээд яв. Гоё түүхүүд сувгийн ойрын зорилт гэх юм бол одоо ахиад 20к дагагчтай болоод нийт 100 к-та болчвол silver бутоноо авна. За, silver бутоноо авчвал зураг бичлэг хийгээ та бүхэнтэйгээ бас энэ баяраа хуваалцах тийм хөөрхөн ойрын одоо зорилт байгаа. Тэгээ энэ бүх зорилтондоо хүрэхийн тулд одоо гоё түүхүүд суваг нь хичээнэ.